Намайг Бэдчин гэдэг. Би 17 настай. Ээж, яасан минь нөхөө? Би сургуульдаа тэнцсэн байна. Болцоо. Намайг Тэнүүн гэдэг. Би 18 настай. Намайг Сайжир гэдэг. 13 сургуулиар дамжиж ирсэн. Миний нэр Star Boy. Чиний нэр Space Boy. Намайг Ялгуун гэдэг. Эх орны хүү Зоригт Баатар. За, дараагийнх нь. Эхлээ гэдэг. Намайг Гигэни гэдэг. Намайг Жаргал буюу Жак. Намайг Анхилун буюу Анхилун гэдэг шүү. Намайг Анхилун гэдэг шүү. Чи арай нөгөө нэг морь зөр чүү чүү. Шонхроо, шонхроо. Нөгөө шулмыг харсан уу? Цэлмэг өгшөд байна. Дуралцаа. Хэн хөөрхөн гүнж хэн шулан бэ гэдгийг ч мэдэхгүй. Баг чи мэдэхгүй. Бүцгүй чи. Өө, комподо. Нэг шулам шилжиж ирсэн байна. Би харин нэг эсрэг нэг жаахан таарал та. Girls зурлын 5 дугаар улирлыг 8 дугаар сарын 25-наас Showbox аппликейшнаас хүлээн авч үзээрэй.